сайн байцгаана уу? Сайхан үнсч байна уу? Өнөөдөр та бүхэнд Синжангийн Уйгур оройо зохиорнаа зохиолчдын нийгмилгийн гишүүн зохиолч Ирүүн Аригч Даадо Па багшийн шин жилийн ёрол гэсэн содон сайхан шүлэг бүтээлээр та бүхэнд цагаан сарын сэтгэлэн бэлэг болгоно өргөн барьхаар боллаа. Та бүхэн таашаан сонирхгүй болов уу? Би бол төсөлгийн оюунгологч Алтан байна. Шинэ жилдээ та бүхэнэ сансан бүхэнд нь сэтгэлчлэн бич 9 цагаан гүсэл маань биелэгдэх болтхаа. Шинэ жилийн ёроол даадуха. Шинэ жил маань өлсөө дэмбэрлэр дүүрэн, сүлэг дуулал маань айрыг таргаар дүүрэн. Зохол битал маань нарс сараар дүүрэн, алтан бий маань эрэл чиргээр дүүрэн. Ажил өс маань амжилт биталаар дүүрэн, качир өрс маань сургуул соёлоор дүүрэн. Аруугэр маань баяр бахтлаар дүүрэн, ахуу нам маань амжилт биталаар дүүрэн, арт тэн маань зөөл чиргалаар дүүрэн, агаар тэнгэр маань цэвэр тонглогоор дүүрэн. Аптер хорх маань ном судраар дүүрэн, уул ус маань цэцэг зэмсаар дүүрэн, адуу мал маань көдөө көдөгөр дүүрэн, ам будаа маань көмөр көмөргөр дүүрэн, монгол зал ус минь оюун билгээр дүүрэн, монгол зингуа минь ухаан тамираар дүүрэн, монгол сэтгэл минь эрүүн аргаар дүүрэн, монгол тэлс минь удад мацтаар дүүрэн, монгол зүрх минь их нутгаар дүүрэн, монгол цус мэн көх тугаар дүүрэн, монгол санаа мэн нүүж топчанаар дүүрэн, сүлүүг найрлэл мэн шин цагаар дүүрэн. Зохиолч найрлагч маань шилдэг битаалаар дүүрэн, эмч домч маань баярт инаадаар дүүрэн, багш эрдэмт маань эрдэм шинжилгээр дүүрэн. Хуульч засагч маань тагнуураар дүүрэн, жолооч залуус маань инк мендаар дүүрэн, малчин ард маань нутг бэлсараар дүүрэн, нутг ард минь амуулан болтхаа. Нүүр далаа минь тайван болтхаа, өгүүдэг аршаа минь умтаа болтхаа, иддэг маань орхоо нэг шинтаа болтхаа. Үндэст маань бэлхүмдэл та болтхаа, улс маань көчөргөг болтхаа, агуу үхэсэн зүйд минь биелэгдэх болтхаа. Хурэ, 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 хурэ.